Ийм хөөрхөн процент байгаа байхгүй. За энэ цагаан гутлууд энэ гэхдээ хорон цаг маргад дарга маргадаар юм ч юм уу те. Нийгмийн ажилтан ажиллан дээр ч юм уу аашаа өгчдөг. Тэнгүүд нөгөөдөл чинь юу яадаг? Өөрийнхөө нэг хамаатан садан бадан ч юм уу нэг тиймэрхүү өөртөө нэг арай нэг жоохон ойрхон байдаг хүмүүсээ тараагаад яг нэг эзнээ олдгүй байсан. Тэр зүйлдээ нэг яг өөрөө хэрийг нь ойлгошоод годог модагдаг яваад дэлгүүр дээр очиод нэг хий хөр тавьжээ те. Энэ залууг Батхуйгийн Баттэлгэр гэдэг захим хуудасаараа дамжуулан үргэлж сайн сайхан зүйлсийг түгэж, эерэг хандлаганд уриалж байдаг үлгэр жишээ аавуудын нэг гэдгийг захим хэрэглэгчид андахгүй. Харин түүнийг Дорнот аймгийн Харьяат гэдгийг нь тэр бүр сайн мэдэхгүй болов уу? 2 онд 1-р агуу жилээ төгссөн. Аа тэгээд энэ мянгатын унгуу хөвгөлтэй. Манай гэр яг энэ 38 дугаар байрны 2 дугаар гарцанд байсан. Олон арван сайн үлсийн аяныг өрнүүлж байсан Баттэлгэрийнх одоо гэр бүлээрээ Америк нэгдсэн улсад ажиллаж амьдардаг. Тэрээр нутагтаа ирэх бүртээ ямар нэгэн сайн үйлсийн ажил хийж бусдад туслахыг хичээдэг гэсэн юм а. Энэ удаач мөн адил өсөж төрсөн орчноо модчуулах тусламж хэрэгтэй хүүхдүүдэд сар шинийн өмнө дулаан гутал хандивлах зорилгоор нутагтаа ирээд байхад нь бид уулзлаа. Аа манай аавын ээж 96 настай хөгшин байдгийг. Тэгээ тэгээд золгох. Тэгээ бас тэрний хажуугаар аймагта нэг хэдэн мод тарчих санаатай ирсэн байгаа. Вашингтон DC хотод амьдарч байгаа. Манай бидний амьдарч байгаа газар бол одоо Америк улстай ер нь ногоон байгууламжаараа эхний тавд орохлоор орохоор тийм байгаа. Тэгээ одоо тэрийг тэр гой ногоон мод ургамлыг харахаараа өөрийнхөө хүн чинь нутаг ормол бодд юм байна. Бид нэр аавынхаа одоо хойдын буянт нь зориулж 108 ширхэг мод тарьсан. 22 онд тарьсан мод маань айгүй сайн бордоогоор бордоод тэгээд арчилгаа айгүй сайн байсан. 99% тай ургасан байгаа. Тэгээд тэрэнд айгүй сэтгэл өндөр байгаа. Баян сумд чинь яг мод үржүүлэхийн ер нь газрууд байдаг юм байна. Хувь хүмүүс ч байгаа. Өнгөрсөн намар нэг 250 ширхэг мод авахар тохироод гэрээ мэрэг юмнуудаа хийцэн байгаа. Ирэх хавар наашаага тээвэрлээд тарихаар одоо багийнхаа холбогдох хүмүүстэй уулзлаа ерөнхийдөө тохироод хавар байрш юмнуудаа бас ярьж байна л да. Тоглоомын тухай гэхэд аюу шороотой байна. Ингээд энийг ингээд тойруулаад хашаагийн хашааных нь гадна талаар юм уу эсвэл дотор талаар нь мод тарьчих юм бол тэгээ энэ тоглоомын талбай жишээ нь одоо шороогоор дүүрэхгүй байх боломжтой байгаа байхгүй юу? Мод тарихаас илүү модыг ургуулах. Ургуулах нь одоо хамгийн чухал байна л да тий. Одоо тэр 22 онд тарьсан мод юугаа туршлагаасаа ингээд үзэхэд яг байнгын одоо тэрийг одоо туслаад тордоод байх хүмүүс нь хариуцуулаад ингээд авчих юм бол ер нь мод бол айгуу сайн ургах юм гэдгийг нь ойлгосон. Ер нь өвөл болгон явдаг улс орон даяар нэг дулаан гутлаа ингээд явдаг. Тэрийг Америкт байхдаа яг харчаад ер нь бас нэг хэдэн хүүхдүүд гутал өгчөөсөн гэж бодож байсан. Боломжийн үнэтэй гайгүйхан гутал зарж байгаа тийм хүн амтан сурлаад байсан ч харин ашгүй нэг таньдаг нэг эгч маань холбогдоод ийм Солонгосоос айгүй сайн чанарын гутал оруулждаг. Эгч чинь чиний юуг ингээд дэмжиж юу яа. Боломжийн үнээр хэдэн гутал өгье гэдэг. Тэгээ ярилцж тохиролцоод нэг 50 ширхэг гутал авахар болоод тэгээд гутлаа яагаад ирээд үзсэн чи яг өмнө манай би өөрийнхөө хүүхдүүдэд авч ирсэн. Айгүй тийм хөнгөн дулаахан юм гутлаа байж тараад өөрөө тэндээ их бас баярлалаа байж байна. Тэгээ яг хоо ер нь ингээд нөгөө хүүхдүүд гардаж өгөхлөөр өгөөд яг хоо хамгийн гол нь зүгээр багш нараар нь тий тормонд нь ингээд тор мороо нүртлээсэн байгаа байхгүй. Хацаас тор мор аваад тэгээд энд нэг тэгтээ хүнд ганцхан өгөөд яах вэ гэж ийм Costco зарагддаг Солонгосын бас сайн аим саваад. Тэгээ одоо аймгийнхаа яг нэг боломж тааруу хүүхдүүд нэг сар шинийн өмнө нэг дулаахан гуталтай цөөхөн хэдэн хүүхд ч гэсэн те дулаахан гуталтай болгочоод бас баяртай байна. Тэгээд Нэгээр одоо яг судалгааг нь хийж хагаад яг эднийг нь олоод найдаа хүүхдүүд өгөх санаатай байж байгаа. Нийтээр нь хамарч нэг маасаар нь тараах биш. Яг л тэгэхгүй бол ер нь ингээд би сүүлийн 10 11 2 жил яг хотын Улаанбаатар хотын зах махаар явж нэг буйны ажил хийж байгаа байхгүй юу. Тэгэнгүүт эхлээл ерөөсөө нэг хэдэн юмнууд бэлтжээл аваачаал одоо хотын захын нэг хорон цаг маргад дарга маргадаар юм ч юм уу те нийгмийн ажилтан ажилтан дээр ч юм уу аашаа өгчдөг. Тэнгүүд нөгөөдөл чинь юу яадаг? Өөрийнхөө нэг хамаатан садан бадан ч юм уу нэг тиймэрхүү өөртөө нэг арай нэг жоохон ойрхон байдаг хүмүүсээ тараагаад яг нэг эзнээ олдгүй байсан. Тэгээ сүүлдээ нэг яг өөрөө хэрийг нь ойлгошоод худаг мудаг өөр яваад хотын захын худаг. Эсвэл яг нөгөө юун дээр хотын захад байгаа яг тэр одоо гэр хороолтонд байгаа дэлгүүр байна шүү дээ. Тэр дэлгүүр дээр очиод нэг хий хөр тавьж те. Байнга дэлгүүр чинь бөөн өрийн бичиг байгаа шүү дээ. Тэрний юунуудыг харж байгаа тэнд нэг тийм айл байгаа, тэнд олон хүүхэдтэй тийм ядруухан айл байгаа гэд хаягуудын заалгаад тэгээ өөрөөсөө яг гэрт нь очиод тэгээд бага насны хүүхдүүд нь яг өгөх юм аагууд ингэ явдаг болсон байхгүй. Тэгэхээр яг нэг чин сэтгэлээсээ үнэхээр хэрэгтэй байгаа те. Үнэхээр гутал нь цоорцсон гутлахгүй зуныхаа гуталтай хавар нуурын гуталтай өвөл дараа явж байгаа хүүхдүүд чинь яг өвлийн гутал ингээд дулаахан гоё гутал бариад явган чинь чин сэтгэлээсээ баярлж байгаа байхгүй. Яг нөгөө Америк Солонгосоос Америк руу гаргадаг гутал байгаа байхгүй. А зарим нэг гутал нь Америкийн лого моготой яг тэр зах зээл дээр зардаг нэг тийм юм байгаа. 19 онд энд аймагаас хүүхдээ эмдэг 19 онд 20 онд чинь энэ аймгийн эмдэг чинь би тэр нөгөө юунууд яг ямар аппарат ярьсныг нэг юугаар нэг явуулсан тест тэн дээр яг нарийн бичсэн. Тэр мөрийг санддаг. Харин эмдгийнх нь яг ийм хэрэгтэй байна гэд тэр дотоо нэрээ аппарат байна шүү дээ. Тэр чинь манай аймаг чинь улстай дөрөвдөх тийм юунд тийм аппарат болсон юм билээ. А хувийн эмнэлгүүд бол бүгдэнд нь байдаг. А ковидын үеэр чинь ингэсэн амжилтын аппарат байна шүү дээ. Нэг улсаас нэг мөнгө тарах шүү дээ. Нэг хүний хэдэн 100 мянга болов юу лээ? 300 мянга. А 300 мянга өгсөн. Тэгээ манайх чинь 5 хүүхэдтэй. Тэгээд 7 хүний 300 мянга 2 сая 100 мянгаар амжилтын аппарат нэг амжилтын аппарат авч нөгөө аль эмнэлэг дээр үлээ дээ. Тэгээ нэг хандуулсан. Тэгээ нэг хүмүүсийг уриалаад яг үнэхээр шаардлагагүй, үнэхээр одоо тэр мөнгө шаардлагагүй бол тий ингээд уустаа хэрэгтэй байгаа хүмүүст ингээ хандуулаач гэж өгснэг уриалж ирсэн.